Монголын ард түмний Суутхүү Сүхбаатарын нэрэмжит талбай. Бүрэн эрхт тус гар тогтносон улсын маань хил хязгаар халдашгүй дархан бат юм. 1921, 39, 45 оны дайн тулааны гал дундуур хатуужин бэхжиж, алдар гавьяагаа мандуулсан Монгол ардын арми орчин үеийн цэрэг дайны боловсронгүй техник, уран чадварыг эзэмшин эх орны энхийн соргог манаанд бат зогсож байна. Жил бүрийн 7 дугаар сарын 11 бүх ард түмний баяр. Монголын ард түмнийг хөгжлийн цоо шинэ замаар гуйвалтгүй мэргэнээр хөтлөн жолоодогч Монгол ардын хувьсгалт намын яруу уйсийн бадрал мандлын баяр. Эх орныхон хөгжлийн хэтийн төлөвт зоригдсон Монголын ард түмэн бид марксизм ленинизмийн туяан дор шалгарсан манлай намынхан удирдлагаар социализмын ялгуусан замаар итгэл төгс давшиж байна. Бидэнд мэдэхгүй чадахгүй гэх зүйлгүй бөгөөд цэнгэлийн манлайг олж болохыг гагцхүү бидний сэтгэлийн чин зориг мэднэ.